Өдөр тутмын бурхны үг. Өнөөдөр Библи бол бурхан. Бурхан бол Библи гэж хүмүүс итгэдэг. Иймээсч тэд Библийн бүх үг бол зөвхөн бурхны хэлсэн үг бөгөөд тэдгэрийг бүгдийг нь бурхан хэлсэн гэж итгэдэг. Хэдийгээр хуучин болон шин гэрэний 66 номыг бүгдийг нь хүмүүс бичсэн боловч тэдгээрт бүгдэд нь бурхны онгод өгөгдсөн бөгөөд ариун сүнсний айлдварын тэмдэглэл байсан гэж ч бурханд итгэдэг хүмүүс боддог. Энэ нь хүний индүү ташаа ойлголт бөгөөд баримтуудтай огт хонч нийцэдэггүй. Үнэн дээр зөвнөлийн номноос гадна хуучин гэрэний ихэнх нь түүхэн тэмдэглэл юм. Шин гэрэний зарим загтал хүмүүсийн туршилгаас бий болсон. Зарим нь ариун сүнсний гэгээрлээс гарсан. Жишээлбэл Паулын загтлууд хүний ажлаас үүсэн гарсан. Тэдгээр нь бүгд ариун сүнсний гэгээрлийн үр дүн байсан бөгөөд чуулганы төлөө бичигдсэн. Чуулганы ах эгч нарт зориулсан сургамж, зоригжуулалтын үгс байсан юм. Тэдгээр нь ариун сүнсний хэлсэн үг биш. Паул ариун сүнсний өмнөөс ярьж чадахгүй. Тэрээр иш үзүүлэгч ч байгаагүй. Тэрч бүх хил Йоханы харсан үзэгдлийг хараагүй. Түүний загтлууд Эфес, Филадельфи, Галатийн чуулганууд болон бусад чуулганд зориулан бичигдсэн. Тиймээс шин гэрэний Паулын загтлууд нь чуулганудад зориулж бичсэн Паулын загтлууд байсан бөгөөд ариун сүнсний онгод биш, мөн ариун сүнсний шууд айлдварч биш байсан. Тэдгээр нь ердөө л ажлынхан явцад чуулганудад бичсэн Паулын сургамж, тайтгаруулалт, зоригжуулалтын үгс байв. Иймээс тэдгээр нь ч бас тухайн үеийн Паулын ихэнх ажлын тэмдэглэл юм. Тэдгээрийг эзэн доторх бүх ах эгч нарт зориулж бичсэн. Ингэснээр тухайн үеийн чуулганудын ах эгч нар түүний зөвлөгөөг дагаж эзэн Иесусийн гэмшлийн замыг даган мөрдөх байлаа. Тухайн үеийн эсвэл хожмын чуулганууд бүгд өөрийнх нь бичсэн зүйлийг эдэж уух ёстой гэж Паул яавч хэлээгүй. Мөн түүний үг бүгд бурхнаас ирсэн гэж ч хэлээгүй. Тэр үеийн чуулганы нөхцөл байдлын дагуу тэрээр зүгээр л ах эгч нартай ярилцаж тэдэнд сургамжилж итгэлийг нь зоригжуулсан бөгөөд зүгээр л хүмүүст номлож эсвэл сануулж сургамжилжээ. Түүний үг өөрийнх нь ачаанд үндэслэлсэн бөгөөд эдгээр үгээр дамжуулан хүмүүст тусалж дэмжсэн. Тэрээр тухайн үеийн чуулганудын элчийн ажлыг хийсэн. Эзэн Иесусийн ашигладаг ажилчин байсан тул чуулганудын төлөө хариуцлага үүрч чуулганудын ажлыг өөртөө авч ах эгч нарын байдлыг мэдж авах ёстой байсан. Үүнээс болж тэрээр эзэн доторх бүх ах эгч нарт загтэл бичжээ. Түүний хэлсэн хүмүүсийг босгон байгуулж тэдэнд эерэг нөлөө үзүүлсэн бүхэн нь зөв байсан боловч энэ нь ариун сүнсний айлдварыг төлөөлөвгүй ба энэ нь бурхныг төлөөлж чадахгүй. Хүмүүс хүний туршилгын тэмдэглэл болон хүний загтлуудыг чуулганудад хандсан ариун сүнсний үг гэж үзэх нь индүү ташаа ойлголт бөгөөд үлэмжих доромжлол юм. Ялангуяа чуулганудад бичсэн Паулын загтлын тухайд ийм байдаг. Учир нь түүний загтлууд тухайн үеийн чуулган бүрийн нөхцөл байдал, төлөв байдалд үндэслэн ах эгч нарт зориулан бичигдсэн бөгөөд эзэн дотор ах эгч нарт сургамжлахын төлөө байсан. Ингэснээр тэд эзэн Иесусийн нэгүүлслийг хүртэж чадах байлаа. Түүний загтлууд тухайн үеийн ах эгч нарыг сэргийхийн төлөө байсан.
Энэ нь түүний өөрийн ачаа байсан бөгөөд түүнд ариун сүнсний өгсөн ачаа байсан гэж хэлж болно. Эцсийн эцэст тэр бол тухайн үеийн чуулгануудыг залж чиглүүлж, чуулгануудад захидал бичиж, тэдэнд сургамжилж байсан элч юм. Энэ нь түүний үүрэг хариуцлага байлаа. Түүний ялгамж чанар ердөө ажиллаа хийж буй элчинх байсан бөгөөд тэр бол ердөө бурхны илгээсэн элч байсан юм. Тэр иш үзүүлэгч эсвэл зүнч байгаагүй. Түүний хувьд өөрийнх нь ажил болон ахагч нарын ам хамгийн чухал байв. Тиймээс тэр ариун сүнсний өмнөөс ярьж чадаагүй. Түүний үг ариун сүнсний үг байгаагүй. Тэр ч бүх хил тэдгэрийг бурхны үг гэж хэлж болохгүй. Учир нь Паул бурхны бүтээлээс цаашгүй бөгөөд мэдээж бие махбодтой болсон бурхан биш байсан. Түүний ялгамж чанар Есүсийнхтэй адил байгаагүй. Есүсийн үг нь ариун сүнсний үг байсан. Мөн бурхны үг байсан. Учир нь түүний ялгамж чанар Христийнх, бурхны хүүгийнх байсан юм. Паул яаж түүнтэй адил байж чадах юм бэ? Хэрвээ хүмүүс Паулийнх шиг загтэл юм уу? Үгийг ариун сүнсний айлдвар хэмээн үзэж бурхан мэд шүтвэл тэднийг огт ялган салгах чадваргүй гэж хэлж болно. Хатуухан хэлэх юм бол энэ нь зүгээр л доромжлол биш гэж үү? Хүн яаж бурхны өмнөөс ярьж чадах юм бэ? Хүмүүс түүний загтлууд болон түүний хэлсэн үгийн тэмдэглэлд мэхийж тэдгэрийг ариун ном эсвэл тэнгэрлэг ном шиг үзэж яаж болох юм бэ? Бурхны үгийг хүн санаандгүй хэлж болох уу? Хүн яаж бурхны өмнөөс ярьж чадах юм бэ? Иймээс чуулгануудад бичсэн загтлуудад нь түүний өөрийн санаа бодол холилдоогүй гэж чи яаж хэлж болох юм бэ? Тэдгээрт яаж хүний санаа бодол холилдоогүй байх юм бэ? Тэрээр хувийн туршлага болон өөрийнхөө мэдлэгт үндэслэн чуулгануудад загтэл бичсэн. Тухайлбал, тодорхой нэг санал агуулсан загтлыг Паул Галатийн чуулгануудад бичсэн ба Петр өөр өнцгөөс өөр захиа бичсэн. Аль нь ариун сүнснээс ирсэн бэ? Хинч итгэлтэй хэлж чадахгүй. Тиймээс тэд хоёулаа чуулгануудын төлөө ачаа үүрсэн гэж хэлж болно. Гэхдээ тэдний захиа биеийн хэмжээг нь төлөөлдөг. Мөн ахагч нарын төлөө гэсэн тэдний хангалт, дэмжлэг болон чуулганы төлөөх тэдний ачааг төлөөлдөг. Тэдгээр нь зөвхөн хүний ажлыг л төлөөлдөг. Тэдгээр нь тэр чихтээ ариун сүнснийх байгаагүй. Хэрвээ түүний загтлуудыг ариун сүнсний үг гэх юм бол чи мунхаг бөгөөд доромжлол үйлдэж байна. Паулийн загтлууд болон шин гэрэний бусад загтл нь орчин үеийн сүнслэг хүмүүсийн дурсамжтай адилхан. Тэдгээр нь Watchman нэгийн ном эсвэл Лауренсийн туршлага гэх мэттэй адилхан. Ердөөл орчин үеийн сүнслэг хүмүүсийн ном шин гэрээнд эмхэтгэгдээгүй. Харин энэ хүмүүсийн мөн чанар адилхан. Тэд бол тодорхой хугацаанд ариун сүнсний ашиглаж байсан хүмүүс бөгөөд бурхныг шууд төлөөлж чадаагүй.